Олон ч бас мэрэгжлийн чигтээ болцсон. Тэгээ ер нь энд өнөөдөр та бүхэнд сэтгэлээ хаалцаж юу ярих гэж байгаа юм гэхээр за энэ ангаахааны дөрвөн үндэс буюу аршааны зүрхний 8 гишүүнд нууц үндэсийн үндэс гэсэн энэ ангаахааны одоо сонгодог сургуулж бичиг. За энэ сонгодог сургуулж бичиг бол 12 дугаар зууны үед төвдүүд за ер нь нүүдэлчэд тухайн одоо зүүн унтаад Аз орчмын тэгээд Персийн анга ахуйн энтхэн аюур дэмлэгийн энэ бүх одоо анга ахуйн үндэс суурин дээр бол энэ бид тоорж үтээсэн юм сурвалж өчг юм. Тэгэхээр энэ сурвалж өчгийг монголчууд ер нь гарсан дараа үед нь 200 жилийн дараа одоогоос 700 жилийн өмнө буюу 1400 оны орчим орчуулсан. Бүрэн ихээр нь одоо дөрвөн бот ном байгаа энэ. Тэгэхээр дөрвөн бот номыг бол ингээд дөрвөлнгийн юм цогц сэлбэрээр ингэж орчуулж гаргаж ирсэн ийм бичгийн их соёлтой улс юм аа гэдгийг нэгдүгээрт бол тэмдэглэж хэлэх гэсэн юм аа. За нөгөө талаар энэ анга ахуйн дөрвөн үндэс маань Оросд ерөөсөө л 2000 оны үед бүрэн ихээр орчуулагдчихсан. За манайхан бол 20 жилийн өмнө бас крилээр гаргасан. Тэрнээс өмнө сая 700 жил болчлоо гэж байна. Хуучин монголоор. За нөгөө англ хэл рүү маань бас их одоо хожуу варикалар гэж австрийн хүн ер нь ихний хоёр бат буюу цөөхөн хуудастай энэ хэсгийг ингэж орчуулсан. Тэгэхээр өнөөдөр бол одоо англ хэлэн дээр бүрэн бүтэн одоо орчуулагдж гараагүй. Нэгэсэндэ оюуны соёлын хувьд бол одоо монголчууд 700 жилээр төрүүлж байна л гэж ойлгохоор гоз. А Оросод бол шүлгсэн хэлбэрээр 2000 онд орчуулсан. Энийг одоо яагаад ингэж ийм удаан орчуулагдад байдаг ном бэ гэх юм бол нууц хувьдсын үндэс гэдэг үгэндээ бас их учир утга байдаг. Ерөөсөө энэ дөрвөн ботын нэг ботын цаана 40-од номоор ном гэж одоо уншиж түлхүүрлэж одоо утга санааг нь ойлгох ийм хэмжээнд үчигдсэн учраас бол 160-ад ном бол энэний цаана одоо төрөгдсөн байна. Тийм учраас бол энэ анга ахуйн дөрвөн үндэс бол өнөөдөр бүрэн хэмжээгээр орчуулагдсан улс бол Монголоос өөр дэлхийд байхгүй гэж хэлэх гэсэн. Хоёрдугаарт уламжлалт анга ахуйн эртний 3500 жилийн түүхтэй энэ анга ахуйн үндэс одоо Монголд ингээд 700 жилийн өмнө орчуулагдсан явдал бол монголчууд бол оюуны одоо нөрх соёлтой ийм улс гэдэг нь бол харагдана. Би олон удаа одоо бас Америк орны хөгжлийг бол үзэж сонирхож байсан. Ер нь одоо миний өөрийн хувийн бодлоор бол Америкчууд монголчуудаас 200 жилээр дөрвөлцсөн нь бол тодорхой. За энэ нь бол харьцааны соёл болон техник технологийнхаа энэ хөгжлөөр бол төрүүлж байгаа гэдгийг бол одоо би нэгж доктор бол бодож явдаг юм аа. Гэхдээ Америкт одоо ингээд машинхаа хамрыг ухаад зогсчих юм бол 254-өөр засвар хийх гэж нэгэ торогчих ч юм уу. Аа Монгол дээр ихлээр байшин болгоны гадаа түлхүүр хангинаад хүн болгон машин авахад байдаг. Тэгээ ер нь 10 доллараар засчих юмыг 1000 доллараар засдаг юм бэлээ. Одоо тухайлбал одоо сэнснийхаа ерөөнийг солих гэхэд л газар цондоглол Астачраа эргүүлэл монголчууд нэг 10 долларын зардал орч яхад тусгай төлхөөр хэрэгэлдэг тэр газар ночход бол ингээд 1000 доллар гарахч шинэ. Гэтэл би өнөөдөр энийг одоо хөгжил гэх үү эрхчлөө гэх үү монголчуудын энийг бол энийг бол би бас хэлж мэдэхгүй таа өгдвөл харин оюун ухаанд тунгаан бодноос миний хувьд бол энэ хэлэх гэж байгаа юм бол оюуны соёлын энэ бүтээлэрээ 700 жилээр төрүүлж одоо ингэж явж байгаа юм а гэдгийг л хэлэх гэсэн юм а. За ер нь уламжлалт анга ахуйны өнөөдөр бол энэ уламжлалт анга ахуйны энэ сурвалж бичгүүд одоо сурах хүчгийн хэмжээнд байгаа юм шиг мөртлөө уншихад бол төдийлөн бас
ойлгож яадаг учраас өнөөдөр олон одоо уламжлалтын сургуулиуд орч яхад энэ номыг бол бүрэн дүүрэн ашиглах ийм чадвар боломжоор дутуу байна гэдгийг бол биш бод хэлнэ. Яагаад тэгэхээр энэ номын цаад утга нь бол өнөөдрийн шинжилх ухаанч нь дифференциацд орчсон олон салаа салбартай одоо эмнэлэг анагаах ухаан гэхдээ нүж хамар хоолоо гэд биеийн салгаа айчихсан ийм нөхцөлд бол энэ анагаах ухааны дөрвөн үндэс гэж хүний биеийг бол бүхэлд нь согцлог авч үзэж эмчилгээ оншилгоогоо тавьдаг энэ анагаах ухааны үндсийг ойлгоход бас төвөгтэй юм. Тийм ч учраас бол өнөөдөр зүгээр өнгөц талаас нь энэ ном дотор байгаа зөвхөн амьтан ургамал ийм тийм юм сайн гэдэг талаас нь хэрэглэж өнөөдөр бол одоо их дэлхийн ер нь Монгол орныхаа байгалыг сүйтгэх энэ тал руугаа бас чиглэж байна уу гэсэн санаа бол сүүлийн үед ихээхэн төрж байна. Яагаад тэгэхээр сүүлийн үед нэлээд олон одоо уламжлалт анагаах ухааны сургуулиуд жил болгон одоо мянга шахам уламжлалт анагаах ухааны мэрэгчлэлтнүүд бэлтгэл гэж байна. За эд маань нэг ёсондоо эцээс энэ анагаах ухааны дөрвөн үндсийн цаад он зарцуулсан хүн үнсгийн утгаа болон ойлгож байгаа нэг бүлэг зөвхөн одоо хэрэглээнийхээ талаас одоо амьтан ургамлын одоо тэр түүхий эдийг ашиглах талаас нь бас хэтэрхий хэтэр тал руу хандаж байна уу гэсэн юм бодол төрдгийм. За ийм ч учраас Улаанбаатар хотоос 300 км-ийн зайд Монгол энэ уламжлалт анагаах ухааны ийм танд орцлог эмийн ургамлууд ерөөсөө байхгүй. Хамгийн нарийн ургамлууд зөвхөн ургамл байна гэж хэлэхэд байна. Яг одоо нарийн түүдэг эмийн үйлдэл хэрэглэгдэх ургамлууд энэ бол ингэж цөлмөд дуусч байна. Тэгэхээр байгаль орчиндөө бас энэ талаасаа бас нэлээд их тийм ээлтэй хандаж биш одоо нийтийн бие тамирчид хэмжээнд болгоод одоо байгалаа сүйтгэх одоо томоохон айлтгал бас бэлдээд байна уу гэсэн ийм санаа бол бас сүүлийн үед төрөх болж байгаа юм аа. За тухайлбал одоо энэ нүдтэй бүгд ингээд харуулаа юм чи энэ нотоо байна юм аа. Мат хоёр нь бол гурван замтан одоо эмийн ургамал нөхцөл бол одоо байгалийн хэдээр бол үгүй болж ирж байна. За гэтэл энэ чонголын боно тэрийн өвлийн жонш загцын жуган гавн гэсэн одоо нэг юм айхтар гурван юм эмийн түүхийн тухай алдартай юм үг байдгийг маа дээргүй маар мэдэх гэдэг одоо байж ирсэн байсаар ирсэн. Энэ гурваар хийсэн энэ там бол одоо Монгол хүний бие махбод маш их одоо сайнэр үйлчлэл нөлөөлдөг одоо шалгасан юм юм. Гэсэн өнөөдөр бол энэ байж байгаа энэ гурван гурван болхон юм бол одоо үгүй болсон. Айн баагийн бол түүгээд судалгаа хийвлээд ингээд ерөөсөө гене фонтын одоо ганцхан хашаанд нэг хүн тарьж хадгалж өнөөдөр ингэ байж байгаа жишээ. Тэгэхээр байгальд бол одоо энэ өнөөдрийн энэ хамтлаг бол бас зарим хорон Монгол орны одоо эндемик гэж ярьдаг одоо унган ургамлууд бол алга болчих гэж байна гэдгийг л энэ тэмдэглэж хэлсэн юм аа. За нөгөө талаар өнөөдөр энэ уламжлалт анагаах ухаан гэдэг маань ерөөсөө он даргачийн хувьд гэж яриад байгаа. Цаашаа ирээдүйн гарц юун дээр байх юм гэхдээ он даргачийн үндэс нь бол орчин үеийн одоо хэвлэлийн өнөөгийн анагаах ухааны энэ бүх орчин үеийн одоо шинжлэх технологийн бүх олтуудын түлхүүр санаанууд бол энд явж байгаа гэж хэлж гисэн. Яагаад гэвэл лог гэж бүтэн лог бүтэн ухааны үндэс бүтэн лог ихэд жишээлбэл Аристотлын логтой бүтэн логыг одоо синтезлээд тодорхой бас лог буюу пазл лог гэдэг одоо анхаарлын сайн мэддэг тодорхой бас нөө одоогийн биднээс энэ тусч байгаа бүх бүрийн юуны эффектүүд бол ерөөсөө тодорхой бас логийн зарчмаар ажиллаж байгаа ийм технологийн систем. А энэ шиг хүний биеийн дотор биодинамик системийн дотор явж байгаа бүх үйл ажиллагааг бол уламжлалт анагаах ухаанд өөрийнхөө онлын үүдээс хийшаар батган уур мөнхөд тачаал уур гэсэн одоо тэр уран стресс сэтгэлийн одоо тэр хөөрлөөс үүсч байгаа бие мах дотор явж байгаа хийшаар батганы одоо хөвөрлийг л бол мэдгэсэн энэ онл арга зүй үндэстэй. Нэг ясандаа стресс нөгөөхөө хийшаар батган гэдэг нь бол хүний биеийн дотоодод явж байгаа оксидант стресс гэж хэлэхээр байна. Тэгэхээр яагаад гэвэл бид одоо ингээ хаалгаар гараад стресстэй толгордог, ууралдаг. За тачаар юм чундаг. За иймэрхүү одоо сэтгэлийн хөдөлгөөнөөс бол хүний биеийн дотор явж байгаа тэр хийшаар батганы тэнцвэрт төлбөл бол
дээш одоо маш савж байдаг царин одоо заахтууд ажил. Тэгэхээр энийг одоо тэнцвэржүүлэх одоо ганц гол арга бол энэ уламжлалт хамгаа ахааны энэ орчин үеийн одоо техник технологийн лог болсон энэ арга зүй үнсэн дээр явагдаж байгаа учраас одоо ирээдүйн хамгаа ахааны төлөв бол эндээс хамгийн одоо хийгдэж байгаа. Тийм ч учраас одоо 2003 он уламжлалт хамгаа ахааны бүх одоо ойлголт урчлын сэргийлэхийн аргауд энэ зайны эмчилгээ, зайны уншилтанд хамгийн амархан орно гэдгийг бол найдвартайгаар хэлэх байх. Харин эмийнхээ аргуудыг танилцуулж байж цаашдаа ашиглаарай гэдгийг л одоо эндээс бол уриалж байна. Анхаарал төвлөрсөн баярлалаа.